За, амь авраарай, амь аврах хүүхдүүд байна уу? Амь авраад өгөөчтөх үү? Ахынхаа амийг аваачдах уу? Контейнерэнд орох уу? Орох уу? Орох уу? Яг итгэлтэй байна уу? А? За. Kids Toys гэдэг тоглоомын дэлгүүрийг мэдэх үү? Мэднэ те. За, Kids Toys-ийн ах эгч нар нэг юм тоглоом тоглуулж байгаа юм байна. Киног нь үзчихсэн үстэй. Аа, тийм. Үзчихсэн те. Окей. Гурван даалгавар байгаа заяа. За. Гурвууланг нь хэрвээ биелүүлж чадах юм бол супер шагнал байгаа заяа. За. За, гэхдээ яг нэг нь биелүүлсэн чи яаж нэг нь биелүүлсэн байсан ч хахан тоглоом үг за. За, жоохон ишилж. За. Энийг мэднэ те. Тижаке. Окей, алийг сонгох юм? За, энийг сонгоч. За. За, гурван удаагийн оролдлогоор дээш харуулах юм бол шууд ялагч. 1 2 Ээ, бүр орсон сүүлийнх нь орсонгүй. За, окей. За. За, баярлалаа. 1 2. За, эхний даалгавар биелэгдсэн. За, хоёр дахь даалгавар. Тав удаа. Яаж? Таван удаа. 1 2. За, окей. За, жижигхэн гарын бэлэг байгаа шүү дээ. Бэлгээ орой. Бэлэгтэй шүү дээ. За. За, нэгийг сонгоорой. За. Гурван удаагийн оролдлого. 1 дөрвөн бол болгоцсон шүү дээ, тэ? Үгүй, онооч. Хоп. Эй! Тос 1 2 бочи 3. За. За, яах вэ, яах вэ тэгээд. 3. Ээ, за яах зүгээр. За, окей. 1. Өө, зүгээр яг болж шүү. Онооход болно. 2. Ээ, зүйтэй. Шууд дараагийнх. 1 2. За, манай гарын бэлгийг нөгөөрэй. Оо, болж штэ. Яг наадах чинь. Ээ, за шууд тооцлоо. Окей. 1 2. За, окей. За, бадралын гарын бэлэг. Дараагийн хүүхэд. За, одоо энэ жоохон чангална. Одоо уулахгүй шууд буудана шүү. Манайхан буудах сум бэлэн байгаа сте. Жоохон айлах гол. За. Хүй, оноч. Зүгээр, за сандрахгүй. Стоп. Болж байна. Стоп. Яг энэ нэг салхи бас байгаад байна те. За. За. Нэг. Оо, шууд анхны оролдлогоор. За, ёстой хоншоортой залуу байна да. Нэг. Оо. За, шударган дээр те. За, чи алийг сонгох юм? За, энэ чи над гараа цохино гэсэн үг. Тэгэхээр би энийг ингэж харуул. Тэгээд эргүүлээ харуул. Оо, чи эргүүлээд харуулчих. Газраас өндөр эргүүлчих те. Тоожоо би. Аа, за зүгээр. За цоожийн араас. За. Йой. Аа. Амжилт хүсье. Аа. Гурав гус гээд ял. Гурав. Гурав гэж байгаа бүр аймар хамт үзтээ. Нэг. За, окей. За, тэгэхээр гарын бэлэгтэй штэ яах юм бэ? Оо, ийм easy. За, тавхан удаа. 1 2. Оо, ямар тал юугүй явчихваа. За, окей. 2. Оо, болж ш дараа. Ээ, энэ штэ. Энэ штэ, энэ штэ, энэ штэ, энэ штэ. Окей. За, шууд тав. 1. Оо, come on. Оо, энэ штэ. Оо. За, тав. 1 2 3. Аа, зүгээр. Байрнаас хөдөлж болно штэ. Гүйж харайж болно хамаагүй. Ингээд авч болно шүү. Аа. Тэвгээ тав штэ. Болж гэн. За, болсон. За, болсон. Нэг. Оо, за. За, одоо нэг. Оо! Шартай залуу. Аа, шарын цаавал хөтлөх хэрэгтэй байсан шүү дээ. За. Хамаатнаасаа илүүл. Хоёр. Йой йой. Хэд уурлаа? Юм Болцоо. За, болцсон. Хоёр. За. За, тав удаа. Нэг, хоёр. За. Эй! За, гурван удаа. За, дөрвөн удаа ич. За, за болсон. За. Нэг. Дахиад. Оо, за мундаг. Тав огсорч. Нэг,. 2 3 4 5. За, байж байгаарай. Одоо юу тоглоом? Сүүлийн тоглоом. Энэ дотор хэцүү ч байгаа, амархан ч байгаа. 3 минут. Тэгээд хожих юм бол супер. Аль нь? Оо, гайгүй штэ. Од мод бол гайгүй штэ. За манайхаа энэ Kids Toys-ийн нэрэмжит 456 Kids гэдэг хөтөлбөр одоо 6 сарын 16-нд Kid Park дээр болох гэж байгаа шүү. Нас насны ангилалтай шударга болно. Kids Toy Squid Game дээр болдог бүх тоглоомнууд тэнд явагдана. Олон ялагч тодруулна. Тэнд бүртгэл Kids Toys дээр болж байгаа шүү. За. Та сонирхоод үзээрэй. За, энд зүүн байх хэрэгтэй. За, цаг авч ирсэн. За, манай мөнх хориг гой сандрахгүй тайван. Яа. Хүй! Өө чи эргээ харахын оронд. Татал явчлаа. Өө яаж байгаа юм бэ? За яах вэ? Окей. За баярлалаа. Оролцсон бүх хүүхдүүдэд баярлалаа. Зөндөө тоглол. Бараг 100 тоглолч шүү тий. Окей. За тэгээд дараагийн газар руугаа явъя да тий.